Yo, sem Bencano, istawen graffiti piciec, potom cini piciec. Sem Bencano, nama kita jatik, potom cini graffiti surtuk kembali, ha? Граффитиг бол 10 жилээс хойш сурсан. Тэр үед муу зурдаг байсан. Надаа сайн зурдаг хүмүүс байсан. Гэхдээ хамгийн гол нь би зурсараа өдий үрсэн. Crew болоод 10 жил боллоо. Гудамжинд яг хаан дээр зураад 12 жил болсон да. Урлаг гэхээ уран сайх бүх юм ингээ хөгжөөд ер нь хим надаа keep it me keep it but be yourself өөр юм би болоод байгаа. Харин граффити гэдэг маань хамаг тэр гол юм аа, хадгалдаад энэ гудамжинда үлдэж чадчих байгаа ганц урлаг юм болов уу гэж боддог. Тэгээд граффити ч юм хэзээж юмэг амарчилж биш амарчилдаг тийм граффити амар тийм юмудаараа та хим айгууд гэхдээ граффити ч юм бүх химиг шинээр зураас бүх юм сэтгэлээ сэтгэлтэй бүх юм сэтгэлээсээ бүтээлч чаддгаараа гудамжиндаа оршиж үлдэж чаддаг урлаг юм ба. Граффити гудамжны урлагийг сонирхож байгаа залуус гэхэд хиний ч өмчт халдах эсвэл ихний удаа маш их цаас төр маш их дэвтэр нор өлчиж чиний гар зүгширч одоо нэг юм гоё болно. Гарны хөдөлгөөн тэр үед л хан дээр зурж үзэх хэрэгтэй. Зүгээр нэг жоохон юм нэгвэл хүнд өгчих юмсан гэж боддог бодлон нэгвэл арай нэг юм бүхнийг амарчлах ба шээ арай нэг ингээ бүтээлч нэгээтэй бүтээлчээр хандаасаа тэ өглийн цасны шуурганд дэн нөхөр яагаад юм халтарханыг өнгөлөг болгоо зогсоод байгаа юм бол гэж нэг ч ихсэн юм бодчих юм. Тэгэл миний нэг хийж байгаа юм зөв юм болоо.